Би хятадын шоронд 9 жил суухдаа дарамт шахалт зодуур нүдүүр бичгүй л амссан. Одоогийн байдлаар хятадын шорон мөрдөнд 100 гаруй монгол иргэн ял эдэлж цагдан хоригдож байна. Тэдний 56.8% нь хар тамхи, мансууруулах бодис хил дагуулсан, худалдсан, хэрэгэлсэн байдаг бол 28.5% нь хулгайн хэрэгээр шийтгэгдэжээ. Хоёр улсын яриа хэлэлцээрийн үр дүнд хятадын шоронд ял эдэлж байгаа монголчууд үлдсэн ялаа их орондон эдэлэхэр болсон билээ. Тэдний нэг нь энэ Отхон Баатар юм. Тэрбээр бөгөөд найрамдах хятад ард улсын Юнан мужаас Бээжин рүү бусадтай бүлэглэн мансууруулах бодист тээвэрлсэн хэрэг үйлдэж, бөгөөд найрамдах хятад ард улсын Бээжин хотын 2 дугаар дунд чадны шүүхээс 15 жилийн хорих ялаар шийтгүүлсэн аж. Энэ Отхон Баатар нь бөгөөд найрамдах хятад ард улсын Өвөр Монголын өөртөө засах орны Хөх хотын 1-р хорих ангид 9 жил гаруй хугацаанд хоригдож ял эдэлсэн бөгөөд үлдсэн ялаа их орондоо үргэлжлүүлэн эдлэх хүсэлтэд Монгол улсын ерөнхий прокурор гаргасныг хүлээн авч шийдвэрлсэн аж. Өнөөгийн нийгэмд хурцаар хөндөгдөх болсон хар тамхины хэрэгт санаатай буюу санамсаргүй байдлаар холбогдож буй гинэн томоогүй залуустаа сэрэмжлүүлэх хүргэх үүднээс энэ Отхон Баатрын ярилцлагыг хүргэж байна. Тэрнтэй Багнуур дахь шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 20-д 427 дугаар ангид хоригдож байхад нь уулдсан юм. Одоо тэрээр эрх чөлөөтэй нийгэмд бусдын адил амьдарч явна. Их орондоо ирэх сайхан байв уу? Яаж яваад энэ хэрэгт унчих вэ? Мэдээж их орондоо ирэх сайхан байлгүй яах вэ? Их орон гэдэг эрхэм нэрийг харин шоронд 9 жил суухдаа л ойлголоо. Би 2007 оны 4-р сард бөгөөд найрамдах хятад ард улсад очиж хар тамхины хэрэгт холбогдоод 15 жилийн ял сонссон. Тэгээд хятад улсын шоронд 9 жил 3 сар хоригдож байгаад хоёр улсын ялдан солилцох гэрээгээр хамгийн ихнийх нь болж 2016 оны 6 дугаар сарын 24-ний өдөр Монголд ирсэн юм. Хэдийгээр ял эдэлж байгаа ч энд сайхан байна. Хятадын шоронгийн журамд ялтан жилд нэг удаа 40 минутын хугацаатай ар гэрийнхэнтэйгээ уулзах ёстой. Бээжинд намайг мөрдөнд байх үед ах эгч маань эргэж ирдэг байсан юм. Уулзалт хурдан болж өнгөрнө. Дөнгөж амьдралд хөл тавьж байсан 24 наснтай хэрэгт холбогдож хоригдсон болохоор гэр бүл зохиож амжаагүй байлаа. Миний хувьд эрент амьдардаг байсан нараа гих монгол эмэгтэйгээр дамжуулж өвөр монгол хүмүүстэй танилцаад явж байхдаа ийм хэрэгт холбогдчихсан юм л да. Одоо тэр хүмүүсийг хаана юу хийж явааг мэдэхгүй. Намайг барьж өгсөн хүн бол өвөр Монголын барилддаг залуу байсан. Надаар буруу гарын ажлаа хийлгэх хоорондоо сэмхэн цагдаад бариад өгчихсөн. Тухайн үед би хятадын урд Юнан мужаас очиж 300 г хар тамхи зөөж Бээжин хотод авчирсан юм. Ингээд Бээжингийн нисэг онгоцны буудлаас таксидад явж байхдаа баригдсан. Хамгийн ихний үйлдэлээр баригдсан шүү. Хар тамхи зөөж худалдаж байгаа хүмүүсийг ойр ойрхон сольж нэг удаа риск хийдэг бол тэр хүнээрээ олон удаа хийлгэх сонирхолгүй байдаг. Хар тамхи зарж буй хятадуудын хувьд хэн нэгнийг 2-3 удаа явуулаад сүүлийн удаад нь бага хэмжээний хар тамхи өгөөд тэрэн дээрээ цагдаад мэдээлэл өгч байруулдаг юм билээ. Миний хувьд өөр хийсэн хэрэг болохоор хэнийг буруудахгүй дээ. Хар тамхи аваад очиход цаанд тосож явдаг тусгай хүнтэй. Тэр нь цааш баар цэнгэний газруудаар зардаг гэсэн. Би бол анх удаа явж байсан болохоор тэр бүх зүйлийг нь сайн мэдэж амжаагүй байхдаа баригдсан юм. Ер нь баригдсан л болсон юм байлээ. Хэрв баригдахгүй яваад байсан бол 25 жил эсвэл заазаар авахуулах хэмжээний ял дээр тулахч байсан юм билүү гэж одоо боддог юм. Харин надтай хамт шоронд байсан хүмүүс дундаас санамсаргүй байдлаар олон жилийн ял авсан хоригдлууд мэрсэр байлаа. Онгоцны буудлаас нэг залууг чирдэг чамдаан өгөөд Бээжин хүргээд өгөөж гэж гуйхтан зөвшөөрчээ. Тэгээд Бээжин дээрээ онгоцноос буух үедээ цагдаад баригдаж шалгагдахад цүнхнийх нь доод талд хар тамхи байсан тул 25 жилийн ял авчихсан залуу уйлаад сууж байлаа. Та бидэнд хятадын шоронгийн нөхцөл байдлын талаар сонирхуулаач. Ер нь социалист орн болохоор хүний эрх гэж зүйл бараг л байхгүй дээ. Бүх хүмүүс л яг л нэг хүн шиг байх ёстой.
Хоол ундны хувьд маш муу. Угаасаа ч өөрсдөө ногоо их иддэг хүмүүс болохоор махан төрлийн юм олж идэнэ гэдэг мөрөд өдөж нэмэргүй. Голдуу мант хуйдана. Гахаан гэдэс усан чансан байцаа. Төмс дэргийг өдөрт 2 удаа өгнө. Угаасаа тэрбум давсан хүн амтай болохоор шоронд байгаа хоригдлууд нь ч манайхаас хавьгүй их. Миний хувьд 9 жилийн хугацаанд хүний газар харийн шоронд хоригдоход дарамт шахалд зодуур нүдүрийг их үдсэн. Нэгэнт л өөрийн хийсэн хэрэг болохоор дэвчээд гарахаас өөр аргагүй гэж бодоод л шүдээ дасцуудаг байлаа. Гэхдээ тэр бүр хамт хоригдож байгаа хүмүүс нэгнээ зодохгүй л дээ. Цагдаа нь юу гэж тушаал өглөө өгнө тэрийг ил хийдэг бууны ноход ихтэй. Нэг удаа намайг Бээжинд хоригдож байхад цагдаа нь миний гарыг гавлаж хөлийг дөнгөлж байгаад хооронд нь богинохон гинжээр холбож уяад 3 хятад цэжигтнэр нохой шиг бал болж байлаа. Монголчуудын хувьд тэнд байхад нэг хэцүү юм гэвэл сэтгэл санааны дарамтанд их оруулдаг. Шоронд ямар л муухай юм болно бүгдд нь монголчуудыг буруутгадаг болж л өгвөл сахилгад хийж арга хэмжээ авах гээд байдаг талтай. Хятадын ардын шүүхээс та 10 жилийн ял авчхаад нийт ялнаас 2.6 жилийг нь шагналын хоног гэж хасуулсан байдаг. Та тэнд ямар ажил хийж байв? Би наранд байхдаа спортоор хичээлдэг байсан болохоор тэнд хоригдож байхдаа тэмцсэн. Уралдаан гэдэг бүх арга хэмжээнд нь идэвхтэй оролцсон. Тентхийн сагс уйлбуулын багт орж өвөр Монголын хэмжээний 11 шоронгийн дунд 2 жилд 1 удаа явагдаг бүсийн тэмцээнд хэд хэдэн удаа оролцож амжилт гаргасан учраас шагналын хоног ахиу авсан юм л да. Нэг удаа тэмцээнд оролцож амжилт гаргахад 3-аас 4 сар ажил хийж байж авдаг оноог шууд өгчдөг. Тэмцээнд амжилттай оролцож байсан манд намайг их орондоо ирэхэд хүртэл их нөлөөлсөн. Яагаад гэвэл хүсэлт гаргах бүртээ тэмцээн уралдаанд амжилт гаргасан тухайн үеийн зураг Монгол руу явуулна. Гэрийнхэн маань өргөдөлтөй хавсаргаад миний хүсэлттэй зүг өгдөг байлаа. Тэрнээс гадна дангаанц ажил хийгээд тийм их хоног авч чадахгүй л дээ. Хятад улсын хуулинд ял идэлж байгаа бүх хоригдлууд ажлын 5 өдөр хөдөлмөрлөх ёстой гэж маш тод заасан байдаг. Гэхдээ миний байсан шорон бол дотоод журам гээд 7 хоногт бүгд нь ажиллуулна. Тэгээд дээрээ шалгалт ирэхээр тэр байдлаа нуугаад амралтын 2 өдөр хятад хэлний хичээл суулгадаг. Амруулдаг гэж хэлдэг байсан. Миний хувьд хятадын шоронд ял идэлж байхдаа 2009, 2010, 2011 онуудад тооцоогны үйлдвэрт ажилласан. Дараа нь Гуанзны аяга 5-ыг нь угааж бакетлаад 1 удаагийн хэрэгцээ болгож гаргадаг газар ажилласан юм. Мөн оёдлын үйлдвэрт өргөжлүүлэн ажиллаж засварын мэргэжил бас эзэмшсэн. Хятадын шоронд гадаад хоригдлуудыг ялгуурлан үз. Намайг 2008 онд Бээжингийн олон улсын шоронд ял идэлж байхад тэнд байсан хүмүүсийн 70-80% нь хар тамхины хэрэг толбогдсон хүмүүс байснаас ихэнх нь Африкаас болон Франц, Японы хүмүүс байсан. Эхэндээ хэл ус нэвтрэлцэхгүй хэцүү байлаа. Гэхдээ хүний газар байгаа учраас хятад хэлийг хүчээр сурдаг юм байна лээ. Би хятадаар ярьж сурсан. Уг нь бол амралтын өдрөөр хичээл суулгаж хэл заах ёстой. Гэхдээ намайг хоригдох хугацаанд тийм зүйл байгаагүй. Элчин ирэхээр танай улсын ялтнуудыг хэлний болон өөрийнх нь сонирхсон бусад төрлийн сургалтанд суулгасан гэж худал ярьдаг. Гэтэл үнэн хэрэгтээ хүнд ажиллаар маш их дарна. Өглөө 6 цагт гараад үдшийн бүрийгээс нааш дуусахгүй. Бас нэг асуудал нь бид хятад хоригдлуудтай адилхан цаг хугацаанд ижилхэн ажил хийж байхад өгөх шагналын хоног нь хүртэл ялгаатай. Бид хэдий ялтанч эх орно санаад төрийн талбай соёнбоо өөрөөсөө хийгээд өөрийнхөө хуймарт хадчаар хорхийн хуйг орж ирээд наа далбайгаа ав гэж уурлана. Тэгээд маргааш нь хятад улсын төрийн далбайг хийгээд хажууд нь хадчаар дуугүй болчихж байгаа байхгүй юу? Гэхдээ хятадын далбааны ард Монголын далбайгаа оёхоо би мэдэлгүй яах вэ? Дандаа ирчүүд байгаа газар багсаг хэмжээний хэрүүл маргаан гарахад монголчууд ихлүүлээгүй байхад ч бид л буруутна. Дээрээс нь бид хэл сайн мэдэхгүй тул болсон процессыг өвөр монгол хүнээр орчуулдаг. Тэр нь цаашаага яаж орчуулдгийг мэдэхгүй шүү дээ. Тэгээд л бид арай хийж цуглуулсан оноо хоногоос хасуулах жишээтэй. Нэг удаагийн асуудлаас болж 5 оноо хасуулахад л хагас сарын ажил хийгээд авах оноо гэсэн үг шүү дээ.
9 жилийн турш дандаа ногоо шахуу хөнгөн чанарын хоол идэж байсан болохоор Монголд ирээд хоолндод асах хэцүү байсан уу? Монголын хорих ангийн хоол хамаагүй илчлэг өндөртэй хүчтэй байт юм байна лээ. Анх ирээд олон жил шимт хижээлгүй хоол идчихсэн болохоор таарахгүй хэцүү байсан. Хоолноос гадна бас нэг зүйл бол сүүлийн 5 жил би яаж ч өвдсөн тэндээс юм ууж үзээгүй. Анх би өвдөд ханаад хүрэхээр үзүүлсэн чинь шарунгийн юм өгсөн. Гэтэл тэрэнд нь огт зүгээр болохгүй байсан. Сүүлд олж мэдгээд ханадны биш гэдэсний юм өгöd байсан юм байна лээ. Тэрнээс хойш Монгол хоригдлууд хятадын шоронгийн эмчээс им авч уухаа ерөөсө болсон. Бүр эрүүл мэнд нь муудаад болохоо болвол дуслал хийлгүүлдэг байсан. Энэ талаар Монгол хоригдлууд өөрийн улсын элчиндээ хэлсэн чинь жилд нэг удаа биднийг хорихоос гаргаж томоохон эмнэлэг рүү шинжилгээнд оруулдаг болгосон. Намайг наашаа явах гэж байхад шинээр ирсэн гээд элчингийн ажилтан ирэхэд бид бүх зүйлээ ярьсан. Хөх хотын дээд консулын ажилтан ирсэн үед л бидэнд хэлэх боломж олдоно. Яагаад гэвэл цагтаа орохгүй ганц орчуулагч л суудаг. Хятадын шоронд намайг хоригдох үед 2009, 2010, 2011 онд консулын ажилтан ирнэ гэж дуулдангууд урд өдөр нь бидний хорихын төлөөлөгч дарга нар цуглуулад та нарт ажлын хоногийг чинь ахиу өгнө. Хоол ундыг чинь нэмнэ. Шоронгийн дотоо журмын талаар элчиндээ ямар нэг зүйл хийж болохгүй гэдэг байлаа. Энэний дараа 2004 оноос эхлээд ямар нэг хүнд асуудал гарах үед бид хорихын удирдлагад Монгол улсын элчинтэйгээ уудсаар ярих гэж хэлэхээр тэд танаа элчин ирээд юу өөрчлөх юм гэдэг шуудалд оромжлох маягтай болж эхэлсэн дээ. Хар тамхи зөөгөөд амархан баяжна гэж та бодож байгаа бол хятадын шоронд таныг үүн шиг магадгүй түүнээс дор хувь тавилан хүлээж байгаа шүү гэдгийг гинэн томоогүй цагаан цайлган залууст хэлмээр санагдаж байна. Та хятадын шоронд орохоос өмнө Улаанбаатарт юу хийж байсан бэ? Би хүнсний технологийн коллежид 2 дахь жилдээ сурч байхдаа хэрэг толбогдоод төгсч чадаагүй. Ээж маань амьд сэрүүн би. Гэхдээ ээж маань хятадын шоронд ирээгүй. Ээж өөрөө игчийг дагаад иргээл гэдэг байсан гэсэн. Хэдий би хэрэг хийсэн ялтанч төрүүлсэн хүүхэд нь болохоор намайг хараад 40 минут баярлах л байх. Тэр 40 минутын дараа миний ээж хүүгээ үлдээгээд цааш явхад сэтгэл нь ямар байх вэ? Чиний бодоод үзтээ. Би бас ээжигээ харж байгаад босгоод явуулахад миний сэтгэл ямар үлдэх вэ? Тэр бүхнийг өргөж боддог байсан учраас би өөрөө дургуутсан юм. Шоронгоос хаяа удсаар ярилна. Тэгэхэд би ээжтэйгээ л ярьдаг байлаа. Харин Монголд ирээд 461-р ангид байхдаа ээжтэйгээ уулзсан юм. Саяхан энд хоногийн эргэл дээр ирээд явлаа. Хятадд байхдаа миний ганц айж байсан зүйл бол хүний газар ял идэж байх хугацаанд ямар нэгэн байдлаар ээжид минь муу юм болчихвол яана гэж их айдаг байлаа. Их орондоо ирээд ээжтэйгээ амьд минь уулзахад сэтгэл санаа тайвшраад сайхан болсон. Монгол руу явна гэхийг 3 сарын өмнө сонссон юм билээ. Гэтэл яг 7 хоногийн өмнө чи явхаар боллоо юма бэлдэрээ гэхэд мэдээж баярлаж байсан. Надтай хамт байгаа ялднуудын сэтгэл маш хэцүү хосрсон доо. Биднийг орой ажлаас буугаад жагсаал дээр зогсож байхад намайг Монгол руу явах тухай хорихын албан хаагчид хэлсэн. Сонсонгууд бүгд л дууга хурааж юм бодоцоогоод надтай харилцахгүй болж эхлэхэд маш хүнд байсан шүү. Гэхдээ тэд бас их орондоо нэрж ялаа идэлхээр хөөцөлдөж байгаа. Та эндээс суллагдаж гараад юу хийнэ гэж бодож байна? Би дээрээ 5 ах, 1 эгч, 1 дүүтэй. Манайхан гайгүй боломжийн амьдралтай хүмүүс бий. Мэдээж ах эгч дүүнэр минь досоод авах л байх. Надад одоогоор суллагдаж гараад тийм юм хийж амьдрна гэсэн бодол бас тооцоосон зүйл байхгүй ч ямар ч байсан ийм замаар амьдрахгүй гэдгээ сайн мэдэж байна. Ажил олоод хий гэхээр хүний өмнө гаргаад тавих юм таан чалга. Бас чаддаг зүйл чалга. Чадахгүй зүйлч бас алга. Хайрын залуунаас ямар ч үрд ашиггүй өнгөрүүлсэндээ үнэхээр их харамсдаг. Ямар ч байсан ихний ээлжинд гэр бүл зохиогоод ихнэр хүүхэдтэй болж сайхан амьдрий гэж бодож байна. Эцэг ихээ заяасан энэ сайхан эрүүл оюун ухаанаа ажиллуулж, гар хөлөө хөдөлгөөд үнэхээр зориод хий. Амьдрий хийвэл Монгол улсад маань боломж маш их л байна. Би хэрэг хийхээс өмнө амьдрал бол
тэр чигээрээ боломж гэдгийг огт хараагүй явсандаа одоо маш их харамсдаг юм. Эцэст нь хэлэхэд та нар тэнхэл биш бол миний алдааг бидгээд автарай л гэж хэлье. Ярилцлага өгсөн танд үнэхээр их баярлалаа. Бие бодож яваарай ах минь. Бөгөд найрамдах Хятад ард улсын Өвөр Монголын өөртөө засах орны Хөх хотын 1-р хорих ангид 9 жилийн хорих ял эдэлсэн энэ Отхонбаатар хэмээх хүнтэй ярилцсан ярилцлага энэ хүрээ төгслөө. Энэ хүртэл бичлэгтэйгээ хамт үзсэн танд үнэхээр их баярлалаа. Бичлэг дээр нь лайк андарч мөн YouTube сувгаас subscribe хийхэн бидгийг мартаарай.